За, манай Жансуу Кориа Стейк Хаусын ахлагатай Баттөмөр байна. За, Жансуу at Home тавтай морил өнөөдөр та бүхэндээ Жансуу Кориа Стейк Хаусын Ready to Cook болох махыг хэрхэн шарах талаар танилцуулах гэж байна. Жансуу ханаа үхрийн мах нь бол ер нь тосны хэрэггүйгээр шууд ер нь шарчдгаараа их гоё байдаг. Тийм учраас та бүхэн утсан дээрээ 2 минутыг тавиад тэгээ махаа эхлээд нэг талаар нь тавьж эхэлнэ гэсэн үг. За, 2 минут болонгуут нь махаа нөгөө тийш нь харж эргүүлээд дахиад 2 минутын дараа тавина гэсэн үг. Жансуу Атан байлаа. Баярлалаа.